Тусгай олимпийн энэ удаагийн эрүүл мэндийн хөтөлбөрөөр Health Promotion буюу эрүүл мэндийг дэмжих сургалтыг эрүүл мэндийн яамтай хамтран хийж байна. Энэ сургалтанд спорт хангах ба эрдэм шинжилгээний төвийг одоо төлөөлөн миний бие болон бас сувилагчийн хамт оролцож байна. Би Монголын тусгай олимпийн тамирчин Эрдэнэ болдын ээж Бацран гэж байна. Манай хүү 32 настай даавны хам шинжтэй. Оюуны бэрхшээлтэй хүмүүстэй хэрхэн харьцах вэ? Эднүсгээ яаж ялгах вэ? Эднүстэйгээ яаж харьцах вэ гэсэн талаар бас зарим зүйл дээр мэдлэг дутуу байдаг юм шиг санагдлаа. Манай хүүхдүүд чинь насан туршид ирэхлээр ямар ч нийгэм шиг буюу ингээд гадагшаа харилцаанд ороход багасгаж эхэлдэг. Тийм учраас энэ тусгай олимпийн зохиож байгаа үйл ажиллагаа болон ингээд тэмцээн уралдаанд болж өгвөл хүүхдэд оролцуулж бодвол нийгэмшүүлэхийн төлөө явж байгаа. Өнөөдрийн сургалтаар бол бас хэрхэн харьцах талаарч гэдэг юм уу? Маш олон зүйлийг мэдэж авсан юм үр дүн өгөөчтэй сургалт болж байна гэж харж байна. Хор зуршлын талаар өдөр тутмын амьдралаа хэрхэн зохицуулах уу, хооллолт, унтлалт ямар хөө байх гэх мэтийн ер нь бол наацхийн өдөр тутмын мэдлэгүүдийн хүртэл өнөөдөр тамирчидтай тэгвэл манай хүүхдүүд их өгөөчтэй үйл ажиллагаа явагдаж байна гэж би хараад байна л да. Энэхүү сургалтанд маань улсын болон хувийн нийт 10 эмнэлгээс 28 эмч зөвлөгч хөдөлгөөн засалч нар ирж оролцож байгаа. За сургалтын маань гэх юм бол онлайн болон практик гэсэн хоёр бүлгийн хэсэгтэй байгаа. За онлайн хэсэг дээр ихтгэл тавьсан CrossFit-ийн үүсгэн байгуулагч галт, TB аппликейшнийг үүсгэн байгуулагч мөнх хоол зүйч мөнхтуул, туж мишэл эмнэлгийн эмч төс жаргалнууд маань ирсэн байгаа. За манай практик үйл ажиллагаа ер нь бол яваад дуусаад өндөрлөж байна. Тэгээд манай үйл ажиллагаа ер нь маш амжилттай болсон гэж хэлэх бол таатай байна. Тэгээд хамтран ажилласан бүх хүмүүс болон газруудаа баярлалаа гэж хэлье.